За Эрдэс баялгийн салбарын хамгийн том одоо чуулган болох Mongolia Mining Week 2023 буюу за Монголын уул уурхайн 7 хоног нэгдсэн арга хэмжээ ирэх сард зохион байгуулагдах гэж байна. За үүнтэй холбоотойгоор бид өнөөдөр студидээ Ашигт Малтмал газрын цэсны газрын дарга Баяр Мандлыг урьж үзэж таахын тус илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгч байна. Ингээд урьлаа хүлээж студид хүрэлцэн ирсэнтэй баярлаа. За энэ жилийн тухайд бас хоёр дахь одоо жилдээ зохион байгуулагдах гэж байна. За өнгөрсөн жил бол анх удаагаа Эрдэс баялгийн салбарын одоо бүх төвшний оролцогчид за салбарын одоо хүчлийг төвчүүлэх гадны хөрөнгө оруулагчдыг татах гээд бас олон чиглэлээр 5 хоногийн туршид ингээд чуулсан. Тэгэхээр энэ жилийн хөтөлбөрийн ер нь онцлог юу байна вэ тийм ээ? За энэ талаар хоёул эхлээд яриа эхлүүлье. Магадгүй хэдэн хоногийн турш болох уу? Энэ одоо хоногуудаа ямар хөө байдлаар зохион байгуулалтаа зохицуултаа хийж агдлаар тавс эхлээд үзэгчдэд мэдээлэхгүй юу? За сайн байна уу. Тэгээд энэ жилийн энэ майнинг вик арга хэмжээ нь болохоос өмнө яагаад энэ зохиогдсон бэ гэдгийг ярих хэрэгтэй баг. Одоо өмнө нь бол олон жилийн турш Монголд бол Discovery Mongolia юм уу, Coal Mongolia гэд өөр өөр жилийн турш одоо олон арга хэмжээнүүд болдог байсан. Аа тэгээд энийг бол нэгтгэе. Ер нь энэ уул уурхайн одоо бүх асуудлыг энэ харилцан хамааралтай гадаад дотоодын бүх оролцогчнор одоо нэг дор цуглаж ийж ярья гэдэг үднэс одоо нэгэн жил 2022 онд уул уурхайн одоо орчин үеийн уул уурхайн салбар үүсч өгдсөний 100 жилийн хувь тохиолдуулаад эхний одоо майнингийг арга хэмжээг зохион байгуулсан. Тэгээд маш амжилттай болсон учраас ер нь энийг цуврал болгоод жил болгон явуулъя гэдэг үднэс энэ жил одоо хоёр дахь зохион байгуулахаар ингээд бэлтгэл ажил явагдаж байна. За хөтөлбөрийн хэмжээ нь ямар хөө байхаар вэ? Хэд хоногийн турш ер нь болох уу? Гадны хөрөнгө оруулагч бас нэлээд сонирхож ирэх болов уу гэж харагдаж байна. Тэгээ 2023 арга хэмжээ бол 10 сарын 9-өөс 13-ны хооронд 5 хоног болно. Одоо нэг бүтэн 7 хоног. Тийм учраас бид нэр одоо майнинг вик гэж нэрлэж байгаа. Энд бол одоо бүх одоо манай уул уурхай тулгамж байгаа асуудлыг энд бол нийт одоо хууль эрх зүйн асуудлууд одоогийн явж байгаа одоо төсөл арга хэмжээнүүд энэ дээр бол одоо нүүрс одоо шатга ашигт малтмал нүүрс газрын тос одоо өнгөт метал газрын ховор элемент гээд одоо бүх салбарыг хамарсан ийм цогц зэлцүүлэг болно. Одоо өдөр болгон одоо үргэлжлээд явагдана гэсэн үг. Нэгсэндээ одоо энэ салбарынхан чуулхаас гадна одоо энэ салбарынхан чуулаад ярьж байгаа мэдээллийн олон нийтэд хүргэх бас нэг арга хэмжээ гэж бас харагдаж байгаа шүү дээ. Ер нь бол яг хуу салбарынхандаа ер нь одоо энэ салбарын амнаас ч юм уу тийм ээ хариуцж байгаа газраас нь одоо ямар төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна, ямар чиглэсэн арга хэмжээнүүдийг хийж байна, ямар хууль эрх зүйн одоо шинэ хууль зохицуултууд явж байгаа гэд эдгээр мэдээллүүдийг бас хөвөлөө гэж харагдаж байна л да. Тэгин одоо ер нь энэ бол энэ манай салбарын хамгийн том одоо арга хэмжээ болж байгаа. Тэгээд энэ нэг жилийн дотор бид нар одоо юу хийсэн, юу ямар одоо ийм илүү бүтээлттэй болов, тэгээд бид нар юу төлөвлөж гэн одоо юу хийж гэн ямар нь одоо бүтсэн байна, ямар нь бүтээгүй байна, ямар нь асуудал байна гэдгээ бүгдээрээ одоо нийлж хилцгийн тулд энэ арга хэмжээ явагдаж байгаа. Одоо зорилго нь ч гэсэн тийм байгаа. За засгийн газраас одоо алсын хараа 2050 шин сэргэлтийн бодлого гээд маш том зорилтыг тавиад хэрэгжүүлээ явж байна. Салбарын хамтлан одоо яг алсын хараа тавьтаа шин сэргэлттэйг уялдуулад үйл ажиллагааны чиглэлийг болоод хэрэгжүүлээ явж байна. За танай яамны тухайд яг энэ алсын хараатай хэрэг уялдаж явж байна. Тэмээ хөшөө зорилтууд яаж тодорхойлж байна энэ тал дээр? Тий алсын хараа 2050 бодлогын баримт бичигт бол манай эрдэс соёлын салбарыг бол одоо байгаль дээлтэй хариуцлагатай ийм эдийн засгийн салбар болгоно гэсэн одоо гол зорилт байгаа. Тэгээ энэнийхээ хүрээнд бол манай яам болон одоо холбогдох агентлагууд бол одоо боловсруулах салбарыг илүү хөгжүүлээ. Уул уурхайгаа илүү одоо олон нийтэд нээлттэй хариуцлагатай болгоё гэдэг одоо ийм өрөндөр одоо илүү цахимжуулаад одоо бас явж байгаа. Аа, цахимжуулаад гэдэг нь таавс нэг жоохон тодруулж өгөхгүй юу? Тий, алсын хараа 2050 бодлогын баримтчгийн өрөөнд шин сэргэлтийн бодлого засгийн газар маань батлсан. Тэгээ энэ дотор аж үйлдвэрийн сэргэлтэнд бол одоо манай салбар хамаарч байгаа. Энд бүх одоо тусгай зөвшөөрөл болон одоо хайгуулын тусгай зөвшөөрлүүдийн олголтуудыг
мөн тайлан төлөвлөгөөнүүдийг бол цахин болох гэсэн заалт орж байгаа. Одоо бол энэ нэгэн жилийнс бол одоо бүрэн хэрэгжээд одоо явж байгаа. Бид нар бол одоо хайгуулын сонгон шалгуулалтыг тендер гов цэгимэн гээд одоо худалдан авах ажиллагааны газрын одоо вебсайтаар нээлттэй ил тод одоо ингээд явуулж байгаа. Урт хугацааны бодлогодоо ер нь тодорхойлохдоо шинэ яг уулархан салбарыг яаж тодорхойлж оруулж ирсэн юм болоо гэдэг дээр таасан. Тэгээ уулархан салбар нь бол өөрөө одоо Монгол орны эдийн засгийг авч явж байгаа гол салбар байна. Одоо дотоодын нийт бүтээгдэхүүний одоо дөрвөн төгрөг тутмын нэг төгрөг нь одоо уулархан салбараас орж байна. Одоо манай гол валют болдог одоо экспортын маань 90% нь тийм ээ 93-94% нь одоо уулархан бүтээгдэхүүн байна. Тэгэхээр бол одоо манай улсын хамгийн гол одоо салбар нь уулархан эдийн засгийн хувьд бол авч явж байна. Тэгээ ийм учраас бид нар бол хамгийн гол нь нэгдүгээр уулархайгаа хариуцлагатай байгаль орчинд нээлттэй байлгах. Хоёрдугаарт бол илүү гүн боловсруулалтыг хийх. Чи нүүрсээ одоо угаах хэрэгтэй байна. Одоо гангийн үйлдвэр, зэсийн үйлдвэрээ хөгжүүлэх хэрэгтэй байна тийм ээ. Одоо газрын тосны үйлдвэрээ бариад дотооддоо одоо ийм одоо шатхуун наа үйлдвэрлэдэг болох гэсэн ийм бүтэц одоо зорилтууд тавиад эхнээсээ бол бас хэрэгжээ явж байгаа. За хоёлаа үргэлжлүүлээд ер нь одоо яг хуу нөгөө хөрөнгө оруулалт гадны хөрөнгө оруулагчид ямарсан энэ удаагийн майнинг дээр майнинг одоо вектор бас ирэх багт. Тэгэхээр яг нөгөө нэг одоо Монголыг нөгөө нэг сонирхох одоо гадны хөрөнгө оруулагчтай үед магадгүй Монголын энэ хууль эрх зүйн орчин ямар байна вэ? Бид нар одоо хамгийн их шүүмжилдэг юм нөгөө засгийн газар докторгүй байгаа байдал одоо хийшүүлж байгаа хууль эрх зүйн орчны бас яг энэ нөгөө шинжлэгддэг байдал гэж энэ тал дээр илүү их нөгөө шүүмжилээд байдаг шүү дээ тий. Тий өнгөрсөн одоо 2006 онд ашиг малтны тухай хууль шинжлэгдсэнээс хойш одоо бид нэр дараагийн том шинжилтийг хийх гэж байна. Одоо энэ намрын чуулганаар ашиг малтны тухай хуулийн шинжилсэн найруулгыг өргөн барина. Мөн одоо уулархан биржийн тухай хууль маань хэрэгжиж эхэлж байна. Мөн үндэсний баялагын сангийн хууль гээд мөн хүнд үйлдвэрийн хуулиуд гээд одоо дараалсан одоо хоорондоо ийм уялдаатай хуулиуд одоо өргөн баригдана. Тэгжээч одоо энэ уулархан салбар маань илүү цогц болно. Мөн одоо өнгөрсөн хугацааны алдааг давтахгүй гадны олон дотны хөрөнгө оруулагчдаа одоо дэмжих залтууд бас орж байгаа. Та түрүү ашиг малтны тухайн шинжилсэн найруулгын төслийг бас намрын чуулганаар барина гэдэг чинь за өнгөрсөн энэ оны 3 сард бас ерөөдөө иргэдээс төрийнс байгууллагууд олон нийтэд саналаа аваад тэгээд боловсруулалт авьж байгаа шүү дээ. Энэ хуулийн ер нь өөрө гол онцлог ер нь залт мэй юм тийм ээ. Гол онцлог нь илүү юу ямар ач холбогдолтой талаас нь таас мэдээлэл өгөхгүй. Яг тий би бас сая хэлсэн одоо өнгөрсөн одоо энэ 20 жилийн туршлаган дээр бид нар юун дээр алдав тийм ээ? Юунд ямар ололт байна гэдгийгэ бол одоо олж харсан учраас илүү бол одоо уулархай хариуцлагатай болгоно гэдэг тал дээр орж иж байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр Монгол орн бол өшөө сайн судлах хэрэгтэй байна. Судалгаа болон хайгуулаа бол илүү ними либералчлие. Харин яг ашиглах боловсруулалтын дээрээ бол илүү одоо чанга гэдэг юм уу хариуцлагатай уулархайг л дэмжинэ. Тэрнээс биш одоо тооны хойноос биш одоо чанарын хойноос бол одоо хөөцөлдөх цаг нь болжээ гэдгийг бол одоо илүү гүн боловсруулах чиглэл рүүгээ. Одоо бас явж байгаа гэсэн. Тэр рүү яриан дундаа хайгуулын тусгай зөвшөөрөл гэдэг бас дурдаад өнгөрлөө л дээ. Одоо өнгөрсөн жил тана одоо албаны хүмүүс яриа тодруулж байгаа манайх бол одоо ерөөсөө нэг хайгуул хийх нь өөрөө хоцроод байна. Уг нь бол нэг төрүүлж явах хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр бид нар ингээд илүү хоцроод байна. Энэ чиглэлд илүү одоо нээлттэй болох хэрэгтэй байна. Цахим шийдвэрлэх хэрэгтэй мэн гэж ярьжсэн л да. Тэгээ энэ дээр тавсаг тодруулж байна. Яг хоёр талтай. Нэгдүгээрс бид нар одоо хайгуул судлаагаа эрчимжүүлэх хэрэгтэй. А нөгөө талд одоо байгаль орчныг илүү хамгаалах хэрэгтэй. Тэгээд дэлхийн нийтийн жишээг өгдөг л да. Жишээ нь хоёр хайгуулын лицензэнд нэг ашиглалтын одоо тусгай зөвшөөрөл ногддог. Гэтэл Монголд бол одоо эсрэгээрээ болчихсон. Нэг хайгуулын тусгай зөвшөөрөл дээр хоёр ашиглалтын тусгай зөвшөөрөл гэсэн ийм одоо уруу харьцаатай болсон. Ингээд судалгааны хайгуул болон ирэл одоо судалгааны чиглэл маань илүү явж явах хэвээр байтал манайх одоо илүү ашиглалаад байдаг мөртлөө энэ судалгаа хайгуулаа бол одоо ингээд дутуу хийж байгаа гэсэн ийм одоо байдал байгаа.
Энийг засахын тулд 2022 оны 11 сард үндэсний аюулгүй байдлын 03 дугаар зөвлөмж гарсан юм. Энд бол хайгуулын тусгай зөвшөөрлийг бол нийлдээ ил тод цахимаар явуулах тухайн одоо сумын орон нутгийн 15% одоо дээш газар нутгад нь тусгай зөвшөөрөл олгогдсон бол дахиж одоо шинээр олгохгүй гэсэн тийм одоо зөвлөмж гарсан. Тэгээ энэ зөвлөмжийн дагуу одоо бид нэр түрүү хэлсэн тендер гоовцыг юм нэгэд одоо худалдаа авах үйл ажиллагааны одоо вебсайтаар нийлдтэйгээр ингээ цахимаар ил тод явуулж байгаа. Энэ бол одоо маш давуу талыг үүсгэж байгаа. Одоо нэгдүгээрт энэ бол ил тод болсон учраас ямар нэгэн одоо маргаан хардлага байхгүй болсон. Яг ямар компани ороод ямар үнээр өгсөн аль нь авсан аль нь аваагүй гэдээ бүх юм нь одоо ил тод учраас хинч маргаан хийдгүү. Одоо үртэл одоо хуучин бол одоо маш их тийм шүүхэд маргаан явагддаг байсан бол одоо бол одоо нэгэн 11 он сараас хойш бол ерөөсөө тийм явагдаагүй. Одоо жишээ нь энэ жил манайх одоо 25 тэрбум төгрөгийг одоо улсын төсөвт сонгон шалгуулалтаар одоо олох ёстой. Өнөөдөр 36 тэрбум төгрөг одоо төлөвлөлчөөд явж байгаа. Одоо бид нар төлөвлөгөөгөө одоо хагасчлагаараа хуцаан биелүүлчээ явж байна гэсэн үг тийм. Аа. Яг ингээд тооцоод үсгээр магадгүй ингээд захин байдлаар ер нь хичнээн цаашаа шүрл олгогдсон байдаг юм болоо. Одоо ялангуяа ил тод болчихор магадгүй иргэн ч юм уу тийм ээ. Эсвэл тухайн ашигч нь өөрөө хяналт тавиад манай суманд ч юм уу тийм манай амьд дээр хэдийн хэмжээний ингээд олгосон байдаг юм бэ гэдгийг харахад боломжтой гэж харуулж болох уу? Тийм, энэ бол бүх юм одоо нээлттэй болсон. Бид нэр бас ноднын бол 18 аймагаар явж хилцүүлэг хийсэн. Энэ жил бас бүсчлээд сая төвийн бүсийн жишээ нь хилцүүлэг Эрдэнтед хийсэн. Одоо 9 сарын одоо 14-15-нд Говьалтай аймагт баруун бүсийн ихийг хийх гэж байна. Тэгээ энд бол ингээд бүсчилж бүх бид нар одоо аймаг сумдынхаа хүмүүст ил ярддаг. Тэдийг бид нар одоо тийм лиценз тэгэж олгосон. Тэ мэ? Одоо ийм юу н ямар асуудал байна? Байгаль орчны ямар асуудал байна гэд ингээд илүү одоо орон нутгатаа илүү харьцаж эхэлсэн. Тийм үл да одоо уйлдаж эхэлсэн. Энтэйгээ бас нэмээд хэлэхэд манайх ашигт малмал газар нутгийн газар бол орон нутгад одоо салбаруудтай болж байгаа энэ жилээс эхлээд. Тий. Тэгэхээр одоо аймаг болгон дэр гэсэн үг тийм. Одоогор бол 7 аймагт бид нэр байгуулсан. Ингээд бүсчилж одоо зүүн бүс, баруун бүс, сангаан бүс, говийн бүс гээд одоогор 7 аймагт бид нэр салбараа нээсэн байгаа. Тэгснээр бид нар бол илүү орон нутгатаа уйлдаж одоо хууль дүрмээ танилцуулах ард түмэндээ болоо илүү ойрхон аж ахуйн нэгжүүдтэйгээ илүү ойртож ажиллах боломж хүрдэж байгаа. Илүү одоо хууль мөс сурталчлах чиглэлээр ажиллана гэж ойлгож болох уу яг энэ? Тий, сурталчлах чиглэл байна. Гол нь уйлдуулах байна. Жишээ нь одоо орон нутгийн чинь сум багийн одоо дарга иргэд бол тэр болгон бас ашигт малтмлын мэрэгжлийн одоо хуулийн гэдэг юм уу иргэцийн бичиг баримтыг одоо мэдхгүй байх тохиолдол их байдаг. Тийм учраас тэрийг яг мэрэгжлийн үүднээс тайлбарлаж ийм юм шүү гэдгийг одоо хууль иргэцийн үүднээс тайлбарлаж өг. Тийм ээ асуудал үүсвэл тэрийг одоо заавал тэр Улаанбаатараас одоо 1000 км давхиж очих биш газар нутгад нь хурдан шуурхан шийдээд үнэхээр хууль зөрчиж гэнүү, байгаль зөрчиж гэнүү гэдгийг бол одоо илүү уйлдаатай болж гэн, илүү хурдан шуурхан болж гэн гэсэн үг. Нэгсэн доо одоо таа ч гэсэн хард байхтай цахим орчинд нэг иймэрхүү одоо төрс зурхтай ч юм уу мэдээллүүд их яваад байдаг швэ. Жишээ нь нэгээс хоёр иргэн ч юм уу те эсвэл одоо энэ орон нутгийн иргэдэнд энийг эсэргүүцэж байна. Одоо тэр улсын юм гээд кампан орчихсан манай одоо үтхийг ухаад байна гэдэг ч юм нэг иймэрхүү байдлаар угн яваад байдаг. Энэ нэг талдаа одоо Монголд орж ирэх гэсэн нөгөө гадны хөрөнгө оруулагчдыг одоо магадгүй ирэхгүй орж ирэхгүй байхад тэгээ саад уучлах гэдэг ч юм уу нэг юм байгаад за нөгөө талдаа магадгүй энэ одоо үйл ажиллагаа явуулж байгаа газар нь нөгөө хариуцлагатай байх тийм ээ магадгүй хууль төрийн хондроо байх гэдэг эргээд нэг юм гурав хэсэг нөгөө талд нэг иргэн байна тийм ээ иргэн ч юм уу одоо ингээд нэг юм уйлдаа холбоо гэдэг нэг юм чухал байгаа юм даа. Уг нь бид нар уулах байгаа төвшглээд бас илүү хөгжмөр байгаа гэдэг гэтэр нөгөө уйлдаа явмаар байдаг тийм ээ. Монгол улс бол арчилсан улс тийм ээ хүн бас өөрийнхөө одоо болц санааг илэрхийлэх хэрэгтэй. Тэрийг бол одоо манай хорж болохгүй шүү дээ энэ чинь арчсан улс учраас тийм учраас хамгийн гол нь тэр хүмүүс одоо хуулийнхаа хүрээнд тийм ээ одоо жишээ нь эсэргүүцэж болно тэгээ ямар үндсэлээр
одоо яг ямар хувь зөрчсөн гэвэл одоо тэр бол харин ч бүр одоо байгаль орчныг хамгаалахад нэмэр болно. Зүгээр одоо шантажлах маягаар бол бас өөр л дээ асуудал өөр тийм ээ. Тийм учраас одоо аль болох талууд маань одоо бүгд хуйлаа дагаад одоо аж ахуй нэгжүүдэн ч гэсэн хариуцлагатай одоо орон нутгийн иргэд маань ч гэсэн бас хуйлаа мэддэг одоо юуг эсэргүүцэх вэ, юуг эсэргүүцэж болох вэ, ингэ явчвал одоо хууль мэдхгүй учраас өөрөө бас хэрэг төвөгт орчих вэ тийм ээ гэдэг одоо тал дээр нь бол энэ манай орон нутгийн салбарууд бол бас их нэмэр болно гэж бодож байгаа л доо. За нэг чухал үйл явдал бид нар яг хөөдөд оюутлагын гүний уурхай зэрэг шүн бүтээн байгуулалтын ажлыг бас мэдээж одоо ярих хэвсүүтэй багтаа шинэ олон судалгааны ажлууд байна тийм ээ. Энэ тал дээр таавсан яг Эрдэс баялагын одоо бид нар чинь салбар бас онцлог үйл явдал гэж хэлсэн зүйл байна шүү дээ. Тий, өнгөрсөн нэг жилд авч үзэхэд бол манай уул уурхайн салбарын нэг том одоо арга хэмжээ бол энэ оюутлагын гүний уурхай нээлт хийсэн. Тэгэхээр энэ бол одоо нийт энэ оюутлагын урдын маань нөөцийн одоо 80% тийм ээ одоо гүндээ байгаа гүний аргаар олборлох боломжтой гэж байгаа учраас энэ бол одоо үндсэн одоо олборлолт маань эхэлж гэнэ гэсэн үг. Аа дээрэс нь бас одоо Дорногов аймгийн тийм ээ Улаанбаатар суманд энэ зөөвч овоо гээд одоо урааны одоо туршилтын үйлдвэр бол сая ажиллаа дууслаа. Тэгээ одоо бол бас хилцээрийн хэ шатанд ороод явж байна. А түүнээс гадна бас газрын ховрын судалгааны тал дээр бас ахиц гарсан. Энэ дээр бол Солонгос улс одоо Америкийн талтай бол бас хилцээ хийгээд явагдаж байгаа. Нэгэнтэ таны ирснийх нөгөө газрын төс боловсруулах одоо үйлдвэрийн үйл явцсан ямар хуу шатанд явж байгаа юм бол гэдэг бас тодруулаа асуучих гэж байна. Газрын төсний үйлдвэр бол үнэхээр Монголд хэрэгтэй юу гэвэл үнэхээр хэрэгтэй. Монгол өөрөө газрын төсний баялагтай улс. Тийм учраас одоо бид нэр өөрсдөө боловсруулж тийм ээ ялангуяа энэ олон улсын байдал ийм тогтворгүй одоо хизээч гсэн ийм газрын төсний бас хангамж бас одоо тасалдах ийм бас эрсдэл үүснэ нөхцөлд монголчууд өөрсдөө дотроо боловсруулах үйлдвэр барих нь бол амин чухал асуудал. А одоо бол одоо төлөвлөгөөнийхөө дагуу явж байгаа. Гэхдээ бас сая энэ ковидын нөлөөгөөр бас нэгээс хоёр жил бол одоо хойшилсан гэж гэсэн мэдээлэлтэй байгаа. Гэхдээ одоо бол ковидын нөхцөл байдал дуусаад энэ үйлдвэр болон одоо хоолын ажил бол хэвийн явагдаж байгаа. За хоёлагийн ярилц сан өндрлөж байна. За Mongolia Mining Week 2023 буюу Монголын уул уурхайн 7 хоног нэгдсэн арга хэмжээ ирэх 10 дугаар сарын 9-өөс 13-ны өдрүүдэд зохион байгуулагдаж байна. За үүнтэй холбоотойгоор бид студидтэй ашигт батмалах газрын цэсний газрын дарга Баяр Мандлыг урьж за тухайн уул уурхайн 7 хоног болоод за энэ салбарын бас сүлжлэгийн талаарх хөдөлгөөнгөө мэдээлэл өгсөж та бүхэнд өргөж мэдээлэл хүргэлээ. Ингээд үргэлж хүлээн авч студид хүрсэн танд баярлалаа, ажлаа амжилт хүсье. Баярлалаа. За үзэгчдээ би та бүхэнд зочны ирсэн цагаа үргэлээ. Анхаарлаа хандуулж хамт байсан та баярлалаа.